Цөл дээр Монгол Улсын их хурлын алсын арга харах нь Монгол Улсын их хурл эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг цогцлуулан хөгжүүлнэ, хүн төвд бодлогыг эрхэмлэн Монголын ард түмнийг түмний засаглах эрхийг хангана гэд. Ер нь бол ойлгоход хялбар. Тэгтээ агуулга нь их өргөн. Ийм алсыг хараа. Тэг ер нь стратеги төлөвлөгөөч гэсэн ойлгоход их амархан хялбар байна гэж хэлхийг хүссэн юм. Гэхдээ ер нь энэ улсын хурлын стратеги төлөвлөгөөний төсөл маань энэ Монгол улсын бусад бодлогын баримт бичгтэй хэрхэн нийцэж байгаа вэ? Энийг ажлын хэсгээс тодруулахыг хүссэн. Алсын араа 20-50 тэгээ сая батлагдсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө хэр нийцэж байгаа вэ? Яг улсын хурлын стратеги төлөвлөгөө тэг өөрсдөө бид нар батлана гэж байгаа ч гэсэндээ нөх хүний эрхийг хангах үзэл санааг шингээсэн тэр хууль эрх зүй одоо бичиг баримтыг засгийн газраас оруулж ирэх ёстой учраас ингэж асуумаар байна. Ер нь бол бодлогын бичиг баримтуудтай бодлогын уялдаа холбоо хэрхэн хангагдаж байгаа вэ? Энийг тодруулах гэсэн. За энэ хууль зүйн банк орон дарга манай амтны зохицуулалт гишүүн хууль тогтоомжийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр бас нэр бүхий гишүүдийн хамтар ажиллаж байгаа. Яг тэр дээр бол одоо ер нь бид 92 оны үндсэн хуулиа батлахтаа хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг цогцлуулан хөгжүүлнэ гэсэн зорилго тавиад тэр яг өнөөдрийн хүртэл бүрэн хангагдаж ялангуяа хууль эрх зүйн орчиндөө батлагдсан үгүй юу гэдэг дээр бид бас анхаарч харах шаардлагатай зарим зүйл байгаа учраас цаашид өргөн баригдах хууль үндсэн хуулиар олгогдсон хүний үндсэн эрхийг зөрчиж байгаа хэсгээр тогтмол дүгнэлт гаргадаг тэр хэлбэр лөө бол шилжихэн зүйтэй байна. Цаашдаа ер нь энэ хууль өөрөө би түрүүнд хэлсэн байгуулгын зохицуултыг хийдэг биш. Боловсролын хуулиар боловсролын сайд их сургуулийн захирлыг яаж томилох вэ гэдгийг зохицуулдаг биш. Суралцагч хүүхдийн, суралцагч оюутны эрхийг хэрхэн хангаж хамгаалах вэ гэдэг энэ үзэл санаа руу суулгаж өгөх ажил явж байгаа нь бидний нэгдүгээр стратеги, хоёрдугаар хууль тогтоомжийн хуулийн өөрчлөлтийн одоо гол утга учир нь орших юма гэж ингэж болов үзэж байгаа гэдгийг бас хариулт болгоод хэлчихэ. Эрдэнэ бол гүшүүн нэмж хариулах уу? За, Сүхбаатар Эрдэнэ бол гүшүүн хариулъя. За, Болдоёнгийн гүшүүн маш чухал асуулт тавьж байна. Ер нь бол бид нар ингээд баахан тунхаг урайл оцсон болоод ялангуяа сонгуулийн өмнө бол ингээд иргэдэд очиад аюу гойгой үлгэр ярддаг. Тэгтээ сонгуулийн дараа бодит амьдрал хэрэгжилт хоёр зөрөөд байдаг. Тэр энэ удаагийн парламент бол хамгийн гол зүйл бол энэ урт богино дунд хугацааны бодлогын бичиг баримт нь амьдралд хэрэгждэг. Нөгөө хүн төвтэй байгаа байх ёстой тэр бодлого нь бол эдийн засгийн агуулгаараач, улс төрийн агуулгаараач, нийгэм соёлын агуулгаараач, эрх чөлөөний агуулгаараач амьдрал дээр хэрэгждэг байх нь асар чухал байгаа. За, тийм учраас энэ алсын харааны 2050-ийн засаглалын чиглэлийн зорилт байгаа. Монгол хүний хөгжлийг хангасан ухаалаг доктортой засаглал гээд. За, дээрээс нь захим технологи тулгуурласан иргэн төвтэй төрийн үйлчлэгээнд бүрэн шилжих гээд. За, улмаар хүний эрхийг бүрэн хангасан шударга ёсны тогтолцоо төлөвссөн авилгагүй улс гээд. Тэгээд эдгээр зарчмуудад бол энэ зорилгыг бол бас стратегийг бас уялдуулж байгаа. За, мэдээж одоо 21-с 30 он, 31-с 40, 41-с 50 онд бол парламентыг бол энэ алсын харан дээр бол тодорхойлсон байгаа. Тухайлбал 30 он хүртэл бид нар бол улсын хурлын хууль тогтоох бодлого тодорхойлох төлөвлөлт хяналтаа явах чадвар сайжирсан энэ парламентын төлөө явна гэдэг зорилгыг бид нар батлан явж байгаа. За, 2031-с 40 онд бол хариуцлагатай мэрэгсэн ёс зүйтэй гишүүдээр улсын хурлыг бүрдүүлэх. За, 2041-с 50 онд бол ард түмний засаглах эрхийг хангасан итгэл хүлээсэн улсын хурл төлөвшнө гэдэг ийм зорилтууд бол байгаад байгаа. Гэхдээ эдгээр зорилтуудыг бол мөрөөдөл чигээр нь үлдээхгүй бодлогын хэрэгжилт бодит амьдрал дээрх биелэл болгохын тулд энэ стратеги маань яг шүүлтүр байдлаар ажиллана гэсэн үг. Одоо ингээд бид нар бол мэдээж маргаантай олон галтай сэдвүүд орж ирлээ гэхэд, за, сайн шүүлэлт төсвийн асуудлууд орж ирлээ гэхэд энэний шалгуур нь өөрөө нөгөө хүн төвтэй буюу хүнлэг энэрэнгүй нийгэм руугаа бүхий л одоо салам өчрөөр буюу одоо энэ шийдвэр гаргалтаар энэ шүүлтүрийг л давдаг байхгүй бол болохгүй байна гэдэг санаа явж байгаа юм аа. За, сая энэ 8 сарын 30-ны өдөр засгийн газрын 4 жилийн хөтөлбөрийг бид нар бас баталсан. Тэрний 4-1-1 дээр за, хүний эрхийг дээдлсэн засаглалын бодлого дээр бид нар хүний эрхийг бүтлээр хангахыг зааж өгсөн. А, мөн Монгол улсын энэ хүний эрхийн одоо 2-р үндэсний хөтөлбөрийг батлна гэдээ ингээд зорилгоо тавьчихсан байж байгаа. Тэгэхээр аль болохоор энэ олон талд явж байгаа бодлогын бичиг баримтууд дээр уялдуулж, нарийн тэр зохицуултуудыг нь хангаж, давхардал хийдэл гүйгээр ямар нэгэн логикийн зөрчил алдаа тэр байтугай хилцүү найруулга томьёолын хувьд, нэр томьёоны хувьд хүртэл бид нар бас ингээд аль болохоор давхар шинжих гэж үтсэн байгаа маа.
За ямар ч үсэн бол стратегийн бодлогын бичиг баримтуудаа бол уйлтуулад явж байгаа. А тэгээ мэдээж энэ төлөвлөгөөний стратегийн дарааллын стратегийн дараа төлөвлөгөөнүүд жил жилдээ шилбэл төрийн байгуултын байнгын хороогоор яваад ороод явахаар байгаа. А энэ дээрээ бол яг бүр наривчлсан тооцоол судалгаа их хурл засгийн газар болон бусад энэ одоо бодлогын бичиг баримтуудтайгаа хэрэгжилтийн яаж уйлдуулах вэ гэдэг асуудлууд бол яригдах байх гэж бодож байна. За Эрдэнчин Доржийн Батуулт гэшүү.